тайлах нь зөв гэдгийг гишүүд дэмжсэн. За маргаашийн чуулганаар 2014 оны 7-р сарын 1-нд давхар дайл тайлах уугүй юу гэдэг асуудал эцэлэн шийдвэрлэгдэнэ. Давхар дайл өмсөн төрийн эрхэм төшөөдүүдээс болж их хурал засгийн газрын үйл ажиллагаа хянаж шатаа байсан. Давхар дайлтай сайд нарын толгойд анхааж их хурал дж ирхээ байсан гэд эрцээ бүрдүүлэхээс эхлээд шийдвэрлэх шаардлагатай олон асуудал гарч ирсэн. Монгол улсын ерөнхийлөгч 2016 оны 7-р сарын 1-ээс эхлэн давхар дайлыг тайлуулах хуулийн төсөл өргөн мэдүүлсэн ч Монгол Ардын намын зүгээс гаргасан үндсэн чиг үүргийн сайд нараас бусад нь энэ жил тайлах нь зүйтэй гэсэн санал дэмжлэг авсан. Уг нь чуулганы өмнөх хуралдаанаар энэ онд засгийн газрын үйл ажиллагаанд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл дэмжигдсэн ч зарчмын зөрүүтэй саналаар төрийн байгууллалтын байнгын хороороо буцаагдсан. Тэгвэл өчигдрийн төрийн байгууллалтын байнгын хорооны хуралдаанаар энэ онд тайлах нь зүйтэй гэдгийг гишүүд дэмжсэн. Уг асуудлыг хурлын гишүүд ийм байр суурь илэрхийллээ. Тэгэж ерөнхийлөгчийнхөө өргөн барьсан хуулийн төслийг бол ерөнхий агуулгаар нь дэмжиж байгаа. А цаг хугацааны хувьд бол гишүүд хоорондоо нэлээд маргаантай байгаа. Үнэхээр шинчлэл реформ хийя гэж байгаа бол одооноос эхэлье гэдэг саналтай байгаа миний хувьд бол. Энэ хуульд их хурлын гишүүн, засгийн газрын гишүүнээр хамт ажиллаж болох энэ албан тушаалуудын талаар бол би өөрөө тодорхой санал гаргасан хүн. Энэ хуулийг анх төрийн байгуулалтын байнгын хоронд хэлэлцэж эхлэх үед нь үндсэн чиг үүргийн яамдын сайд нар их хурлын гишүүн байх нь зүйтэй юм а гэдэг саналыг би гаргаж, за энэ хуулийг бол ер нь 2014 оноос эхэлж хэрэгжүүлэх зүйтэй юм а гэсэн саналыг гаргаж их хурлын гишүүд, байнгын хорооны гишүүд олонх нь одоо ингээд дэмжиж байгаа. Харин би даагч гишүүд давхар дээлээ огтхонч тайлахгүй байна. Учир нь 100% тайлж байж хууль хэрэгжинэ гэж үзнэ. Тиймээс үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулж байж төрийн данхар бүтэс агшиж улсын хурал, засгийн газрын үйл ажиллагааг хянах боломжтой болно гэлээ. Одоогор 30% сайд нар байж болно гэж байна тийм ээ. Засгийн газрын нийт гишүүдийн 30% бодлогын сайд нар. Гэтэл 16 онд бол 50% байж болно, 100% байж болно. Бүх боломж нээлттэй байгаа шүү. Тэгэхээр давхар дээл бол тайлагдаг байхгүй юу? Давхар дээлийг бол одоо үндсэн хуулинд бас өөрчлөлт оруулж хаад нэг үсэн тайлах ёстой гэдэгээр би даагчдын зөвлөл бол саналтай байгаа. Төрийн байгууллалтын байнгын хороонд ардчилсан намын гишүүд дийлийн хувийг эзэлдэг. Тус хорогоор энэ онд тайлуулах нь зөв гэсэн саналд 56% нэгдсэн бол маргааш төрийн байгууллалтын байнгын хорооноос гаргасан санал чуулганаар дэмжигдэх магадлал хундар байна. Харин Icon Segment сайт давхар дээл тайлах хуулийн